Орон төрхийн үзэгчтэй ам нэрвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид хүний хэмж амар санааг ураад байна. Студид ирсэнд баярлалаа. За сайн байна уу? Арай мэд. Тэгэхээр сүүлийн үед ер нь одоо Монголд орж иж байгаа энэ тарианы чанарын асуудал анхаарал татж байгаа. Ер нь одоо баг бидний одоо хэрэгжилж байгаа энэ тарианы ихэнх нь бол ер нь баг үйлчлэгийн муутай дуурайвал эмнүүд байна гэдэг ийм шүүмжлэл дагуулж байна. Энд дэр та эмч хүний хувьд ер нь ямар бодолтой явдаг вэ? За энэ жоохон наанта цаантай хандах асуудал болчиход байна. Яагад гэвэл одоо жишээлбэл би чинь өдөр болгон хүн эмчлээд ингэ байж байгаа. Миний одоо эмчилгээ хийж байгаа өвчтнүүд дотор бол ямар нэгэн тийм айхтар эмчилгээ нь үрдүн өгөхгүй байгаа ч гэдэм үү, тий. Эсвэл бол хөссөн үрдүндээ хүрэхгүй байгаа ч юм уу, тийм асуудал бол алга байна л та. Тэгэхээр зэрэг над дээр бол асуудал бага байна. Тэгэхээр таны хийж байгаа эмтэрээ бол чанартай байна гэж хэлэх гэдэг. Гэхдээ одоо үгүй, яагад гэвэл би ч одоо ингэ жор бичээл өгдөг болохоос шүү одоо яг одоо энэ брендийг уу энтер гэж бол ярьдаггүй шүү. Бренд гэж байдаг байхгүй юм уу дотор чинь. За яг энийг уушуу ч гэдэг юм. Тэгэхээр зөв Монголд одоо энэ ялангуяа энэ элгэн дээр хэрэгжилж байгаа гол гол эмчилгээнүүд бол асуудал багтаал байх гэж харж байна. А гэхдээ энэ болгон өөр штэ. Жишээлх юм бол антибиотик гэдэг чинь амоксилин гэхдэлчл Монголд бол 30-аас 40 төрлийн амоксилин байгаа байхгүй. Тий. Тэгэхээр зөв тэр үйлдвэрлэгч болгоны одоо чанар нь хэр зэрэг байна вэ гэдгийг бол нарийн лабораториар гаргаж ирж байгаа ш, тийм үү? Эсвэл бактериологийн нарийн одоо шинжилгээ хийж иж, за энэ антибиотик бол нөлөөлж чинь энэ бол чанар муутай байна гэдэг асуудлыг ярих хэрэгтэй л да. Та бол ихэвчлэн илэгний чиглэлээр одоо эм бичиж өгч байгаа байх гэж бодож байна, тийм үү? Тэгэхээр тэр эм бичиж өгөхдөө ер нь зүгээр нууцгүй хэлэхэд зарим эмчнэр бол яг тэр аптекаас яг энэ эмийг л аваарай гэдэг нэг явуулаад байдаг гэдэг ямар учиртай юм бэ? Тэр болохоор зэрэг одоо магадгүй тэр хүний эмчийн өөрийнх нь туршлагаас шалтгаалж аж магадгүй. Одоо жишээлбэл энэ төрлийн брэнд бол илүү сайн, арай илүү байна ч гэдэм үү, тийм. За арай илүү гаж нөлөө арай багтаа байна ч гэдэм үү, тийм юм байх үгүйсэхгүй. А зарим тохиолдолд нөгөө нэг эмийн сантаагаа бас нэг тийм ээ асуудалтай борлуулалтаас хувь авдаг. Тиймэрхүү одоо ашиг сонирхлын зөрчилтөө бас байх үгүйсэхгүй байхгүй. Тэр зэрэг аль нэ гэдгийг л ялах хэрэгтэй л. Магадгүй таныг би бас тэгж одоо тийм санал тань дээр ирж ирсэн шийдэл зарим эм ханган нийлүүлэх байгууллагуудаас одоо манай оруулж ирж байгаа энэ юм та таны энэ үйлчлэг эмчилгээтэй таарад байна. Та нэг дэмжиж өгөөч гэж өөрчлөсөн тохиолдол байгаа. Ерөөсөө маш их түгээмэл асуудал шүү дээ. Манай эрүүл мэндийн салбарт маш их байдаг. Ялангуяа одоо нөлөө бүхий эмчнэр дээр бол эмийн компаниуд арай манайх нь арай илүү юм штэ ч гэдэм үү. Тиймэрхүү санал бол зөндөө орж ирдэг надад бол жишээлбэл. Тэгээ та яах вэ? Уу би зүгээр ерөнхий нэршил бичдэг байхгүй дээ. Миний нэг онцлог тэр юм. За. Ерөнхий нэршил гэдэг нь одоо жишээлх юм бол амоксилин гэж бичнэ үхээс биш, ийм брэндийн амоксилин гэж би барыг бичдэггүй байхгүй ерөөсөө. За за. Тэгэхээр зэрэг би жишээлх юм бол одоо элэгний одоо Б вирусын ийм бичлээ гэж бичэхэд ерөнхий нэршил бодисоор нь бичдэг. За за за. А тэр бодис нь бол тэр аль үйлдвэрлэх байх нь бол тэр тухайн хүний асуудал гэдэг ийм байр сууринаас бичдэг байхгүй юу? Тэгэхээр та ямар нэгэн дэр эмийн компаниудын лоббид автдаг вэ гэж хэлдэг. Автдаг үү, тий. За. А яг уу нөгөө нэг үрсө диоксиколик асид гэдэг юм байгаа. Үрсө диоксиколик асид гэдэг эмэн дээр бол би жишээлбэл голдоо үрсө фалкийг бичих гээд байдаг. За. Үрсө фалк дээр яг жишээлбэл нөгөө бусад одоо үрсө диоксихолын хүчлүүд манай Монголын зах зээлд орж ирээд удаагүй байхгүй юу? Тэгэхээр зөв олон 10 жил одоо 10-аас илүү жил болцсон учраас яг үрсө фалк гэдэг бичдэг юм. Хүүхдийн нөгөө цөсийг нааш нь жоохон шингэрүүлж гаргахад үрсө диоксихолын хүчил гэдэг юм хэрэгэлдэг юм. Тэр нь бол одоо үрсө фалк ч болон үрсө моон ч болон үрдэс доон ч болон яг Монголд хамгийн их удсан нь бол үрсө фалк л та үнсэнээр бол. Тийм учраас яг тэр нь бол арай олон жил хэрэглэгдсэн учраас ерөөхдөө бичиж байгаа. Түүнээс над одоо үрсө фалктай ямар нэгэн байдлаар үгөө аваа, ямар нэгэн ямар ч асуудал бол байхгүй. Одоогийн байдлаар бусад эмнүүдийг нь жоохон ажиглаж байна л гэсэн үг. Гэхдээ зүгээр сая одоо улсын хурал дээр эмийн сонсгол болох. Тэр нь одоо Монголд орж иж байгаа ихэнх эмнүүд бол ер нь үйлчлэгийн муутай байна, чанар муутай байна. Тэгээд одоо эмийн тендерээр хамгийн хямд чанартай гэсэн одоо ийм одоо эмийг шалгуулдаг гэдэг шүүмжлэл гарсан шүү. Тэгсэн. Ерөнхийдөө бол эмэн дээр хамгийн хямд гэдэг зарчим барих нь буруу л байдаг юм л да. Яг гэвэл хямд байхын тулд нөгөө нэг үйлдвэрлэлийн зарим одоо нарийн хэцүү үе шатуудыг алгасах ч юм уу, тийм ээ. За гарч байгаа бүтээгдэхүүний цэвэршилтэн дээр арай жоохон сул анхаарахч огт байхгүй гэж байхгүй шүү дээ ер нь бол. За. Яг гэвэл Монгол улсад орж ирж байгаа эмийн бүтээгдэхүүний чинь мэрэгжлийн хяналтын лаборатори хяндаг шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол хяналт хэр зэрэг байна гэдэгс ихэм шалтгаал. Тэгэхээр энэ хяндаг лаборатори нь ажиллахгүй одоо төхөөрөмжийн тал хувийн нэвдэрсэн чинь харин тиймэрхүү асуудал байна ярьдаг. Тэр бол тэгтээ цэвэр төрийн одоо үйл ажиллагааны л одоо хямрал шүү дээ.
төрийн үйл ажиллагаанд хямрал واخгүй да. Түүнээс ш одоо тэр оруулж ирж байгаа компани буруу биш тийм үү? Оруулж ирж байгаа компани бол өөрийнхөө бүтээгдэхүүнийг сайн гэж бодоод оруулж ирж байгаа. А тэрийг нь лаборатори дотор нарийн мэрэгжлийн усууд хараад өө цэвэршилтийн хувь нь хангалтгүй байна. За магадгүй нөлөөллийн хувь нь хангалтгүй байна ч гэдэм үү тийм үү? Иймэрхүү нарийн юмнуудыг бол төрийн байгууллагууд л хийж байгаа шүү дээ үндсэндээ. Тэгэхээр тэр төрийн байгууллагуудын үйл ажиллагааг л сайжруулахаас өөр аргагүй шүү дээ. Өөр арга байхгүй. Тэн дээр нь юунд дутаад байгаа юм, мөнгөнд дутаад байгаа мó? Эсвэл тэр тоног төхөөрөмжийн инженерийн дутаад байгаа мó? Тийм ээ. Эсвэл уруулж бодсон дутаад байгаа мó? Эсвэл заримдаа манайхныд нэг том алдаа юм байдаг байхгүй да. Нэг удаагийн мөнгө өгчөөл тэгээ тогтвортой явуулах урсгал мөнгө нь өгдөггүй нэг тийм. Урсгал зардлынх нь тэр айгүй том алдаа байдаг юм л та. Тэр бол ганцхан гэхдээ юм дээр ч гардаг асуудал биш. Тоног төхөөрөмж, маш олон юм дээр урсгал зардлыг нь тавихгүй зөвхөн ихлүүлэх мөнгөний өгөөл хайчдаг. Тэгээ энэ бол маш түгээмэл алдаа. Тэгэхээр дараа нь тэр тоног төхөөрөмжийг чи ажилуулна ууж бодсон хэрэгтэй одоо хүний нөөц тэр сахимжуулах асуудал гэдэг. Тэгээ байнгын одоо нэг засвар үйлчилгээний зардал нь тавьдаггүй байхгүй юу тэр чи айгүй том алдаа юм. Энэ бол бүр тогтолцооны алдаа гэж хэлж болно доо ер нь бол. Тэгээд одоо жишээлбэл энэ өнгөрсөн ковидын үед орж ирсэн пантогин гэдэг тусла одоо монголчууд бүгдээр л хавар болохоор ингээд хэрэгдэг шүү дээ. Тэр тусла гэхэд л одоо хугацаанд дууссан бүр хүлдсэн байсныг нь буцаагаад гисгэж яагаад зах зээлд нийлүүлсэн гэсэн юм асуудал яригдсан. Тэгээд би бүр айсан ш нилээдэн пантогин хийлгэц одоо ер нь юу болж байгаа вэ тийм. Тэгээд бүр одоо хүлдэд гисэн пантогин хийлгэсэн хүмүүсийн байжлага авах хүмүүсийн дунд. Тэгэхээр яг тэр нөгөө тухайн бодисоо шалтгаалдیں۔ Бодис болгоно жишээлбэл хүлдэд гисгэхэд одоо чанар нь алдагддаг бодис байна, алдагддаг бодис янз янз байдаг л. Жишээлх юм бол хамгийн их амархан алдагддаг бодис бол ерөөсөө уургийн гаралтай бүтээгдэхүүнүүд байдаг. Аа за. Уур гэдэг нь одоо жишээлбэл альбумин ч байдаг юм уу, эсвэл интерферон ч байдаг юм уу, одоо тийм уургийн бүтцтэй молекулууд бол хүлдэд буцаад одоо гисгэхэд бол бүтцэн алдагдаад үйл ажиллагаа нь бол одоо хүссэн хэмжээнд бол хүрхээ болчдөг байхгүй. Ааха. Пептидийн төрлийн молекулууд бас хамаагүй одоо хөлдөж юусоо болохгүй. Олон дахин хөлдөөгөөд гисгэх юм бол тэгээ чанар нь алдагддаг ийм бодисnaud байна. Интерферон гэхэр ч одоо миний ойлгож байгаа их нөгөө нэг ийм юуны дархлаа дэмждэг лаа гэдэг үг. Оо за яг хөө тэр дархлаа дэмждэг лаан дотор ч бас интерферон би шууд тариагаар хийдэг интерферон ч бас биш шүү дээ. Тэгэхээр зэрэг мөн одоо нарийн одоо сүлийн үед гарч ирээд байгаа энэ эсрэг биеэр хийж байгаа янз бүрийн эмнүүд байж энэ шил бол хавдрын эмчилгээнд хэрэгэлдэг за эсрэг бие ашигладаг эмнүүд бол хөлдөөгөөд гисгэгээд байвал тэгээ дороо одоо чанар нь алдагддаг юм уу зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг дотор нь байгаа бодис нь одоо хөлдөөгөөд гисгэхэд хэр зэрэг бүтцэн алдагддаг вэ гэдэг асуудал байгаа. Аа витаминий хувьд бол хайрцангуй гайгүй болоо гэж бодож байна. Аа амин хүчлүүд бол ялангуяа одоо пептид, амин хүчил тэгээд дээр нь уургнууд бол маш амархан хэлбэрээр алдагддаг ийм онцлог байдаг байхгүй юу? Амин хүчлэхээр нөгөө нэг дуслын хэлбэрээр ч бас байгаа гэдэг. Бас дуслын хэлбэрээр ч бас байгаа. Тий, тэгэхээр энэ амин хүчил бол уургийг бодвол арай гайгүй. Яг бол уур гэдэг бол маш одоо том молекул ахгүй юу. Бүтцийн хэлбэр алдагдвал тэгээд шууд 3D бүтцэн алдагдаад ингээд биологийн үйлчлэгэн алдагдаад явчихдаг. Амин хүчил бол тэрний маш жижигхэн хилтэрхийн учраас бас арай дээр. Арай дээр. Хилээр одоо чанартай тийм төрлийн эм орж ирсэн ч гэсэн Монголд хадгалахтаа буруу технологиор хадгалах юм бол тэгээд аюултай байх болно. Тэгэхээр зөв энэ чинь гинжин одоо юу гэж явдаг юм л да, сүлжээ гэж явдаг юм л да. Гинжин сүлжээний аль нэгэн газар л асуудал үүсвэл тэр гинжин одоо сүлжээ тэр чигээрээ хүүтэн гинжин тэргээд ярддаг штэ. Энэ чинь тийм асуудал байхгүй. Тэгээд саяхан одоо ингээд улсын хурлын ажлын хэсэг тэр эми нэгдсэн агуулгах тэр шалгалт хийсэн чинь тэнд одоо хийхэн хугацаа дууссан бүр одоо юу гэдэг юм хүнд өвчтөнд хэрэгэлдэг тэр эм тариунууд хийхэн байсан гэд чим бүр эм чирээд исэн. Хөөе тэр бол үнэн баха. Тэр бол үнэн баха. Тэгэхээр энэ бол ерөөсөө манай одоо салбарын дотоод одоо ялзралыг л харуулчихлаа л да. Жишээлх юм бол яг одоо манад ийм айгүй өндөр үнэтэй ийм эм удахгүй хугацаанд дуусах гад байна шүү гэд хэлсэн бол тийм үү? Тэрийг магадгүй одоо ховын эмнэлгүүд ч юм уу маш хэрэгтэй өчтнүүд байж байгаа штэ. Ядаж хямдхан үнэрч хнаа. Хямдхан үнэрс болохоо тэр чинь хугацаанд дуусаас өмнө ингээд аваад ингээд хэрэгтэй хүнд нь хэрэглэх хэрэгтэй байсан байхгүй да. Энэ дэр ингээд ингээд төр захиргааны үйл ажиллагаа дотоод нарийн менежмент яаж алдагдсан бэ гэдэг нь л үндсэндээ харагдаж байна л да. Хинэггүй байна, сэтгэлгүй байна, тэр юм биш үү? Тийм ээ. Тэнд ингээд хэрэггүй ингээд хог болгож хаягдчихсанс ховын эмнэлгүүдийн хямдхан зардлаар хэдэн тэрбумын одоо юм байх шиг байлаа штэ. Биний тэр бичлэгийг анзаарснаар бол та чи бас нэг хаппи веритас гэдэг эмнэлгийн үүсгэн байгуулсан хүн шүү дээ. Тэгэхээр танай одоо эмнэлэг одоо лаборатори гэж ярьдаг. Тэг хэвчлэн лаборатори гэдэг нь хүмүүс мэддэг. Олон төрлийн шинжилгээ авдаг юм байлээ. А тэр шинжилгээний одоо юу гэдэг хэр одоо баталгаатай
вэ? Үнэн бодиттой эсэх нь хэр баталгаатай вэ? Зарим одоо лабораториуд чинь зүгээр нэг орны төдийл ингээд нэг доторх юунуудын хальт харсан болол өнгөрчдөг шүү дээ. Тийм тийм. Тэгэхээр зөв лабораторийн тоо бол Монголд бол одоо бүрээсээр зам алдсан шүү дээ. Одоо айгуул хэдэн зуун гарсан баха. Бараг бүх юм л хөө. Айгуул бол бараг л 1000 гарсан болол гэж бодож дээ. Тэгэхээр зөв Happy Veritas-ыг бол 2008 онд үүсгэн байгуулж ирсэн. За. 2008 онд чинь би дөнгөж Америк нэгдсэн улс би чинь гадаадд 10 жил сурсан байхгүй да. Аа. 10 жил сурахтаа 8 жил нь бол Японд сураад сүүлийн 2 жил нь Америкт одоо ажиллаж багшлаад тэгэд 2008 онд эрэхтэй за Happy Veritas-ыг юусоо байгуулахгүй бол болохгүй юм байна гэсэн ийм бодолтой ирж ирсэн. Яагаад би заавал Happy Veritas-ыг байгуулахгүй бол болохгүй юм байна гэж үзсэн бэ хэр зэрэг тэр үед одоо нэг миний нарийн мэрэгжил би чинь элэгний нарийн мэрэгжлийн хүн шүү дээ. Нарийн мэрэгжлийн эмчилгээ хийх гэсэн чинь нөгөө вирусыг тоолдог лаборатори Монголд байхгүйсэн байхгүй тэр үед. Мм. Огт нэгч байгаагүй. Тэгээд би чи 2008 онд эрэхтэй. За би энэ лабораторид л очихгүй бол би хичнээн одоо гоё им тариа хийгээд эмчилгээнийхээ үрдэнг би хянч чадахгүй юм байна гэдэг утган дээрээ за энэ ямар ч байсан вирусыг л тоолдог болохгүй бол Монголын вирусын элэгний вирусын асуудал шийдэгдэхгүй юм байна гэж бодогдоод тэгээд бүр зорж байгуулсан. Бүр зорж байгуулсан. Яагаад тоолох хэрэгтэй вэ гэхээр зэрэг вирусын эсрэг эмчилгээ хийлээ. Үр дүнгийн сарын юм уу 3 сарын дараа дахиж үздэг. Тоо нь буурч гинүү, ихсэж гинүү гэдгийг үздэг байхгүй. Байнга хянчихсан шүү, тийм. Тэгэхээр зэрэг тэр технологи Монголд байхгүйсэн. А тэр технологич нь бол real time PCR, Tacman PCR гэдэг технологи байхгүй. Тэр технологи байхгүй учраас байсан учраас яасан бэ гэхээр зэрэг таньдаг мэддэг одоо элдв янзын одоо найз нөхөд тэр үе чинь би 8 жил Японд сурчсан 2 жил Америкт ингээ ажиллажсан байсан учраас таньдаг мэддэг хүмүүсүүдтэй би ингээд ийм нэг Монгол хэрэгтэй юм байгуулах гэж байгаа маа. Тэгээ та бүхэн ингээд хөрөнгө оруулагч байвал ороочэ туслаад өгөөч бараг л хөрөнгө оруулагчээс илүү дэмжлэг л хүсэж ин гэсэн үг шүү дээ үндсэндээ. Дөнгөж одоо докторийн зэрэг хамгаалцсан л одоо бараг л оюутан шахуул хүн бийж таарна шүү дээ. Тэр хүнд ямар юм нэг мөнгө байх вэ? Ингээд таньдаг мэддэг хүмүүсүүдээсээ ингээд гуйгаад тэгээд цуглуулсан мөнгөөрөө тэр одоо нарийн багжийн аваад а технологи нь бол би өөрөө олон жил молекул биологийн судалгаа энэ төр бас хийж исэн хүний хувьд одоо мэдлэг над байсан байхгүй. Тэгээд төгөөрөмж байгаа тэгээд одоо бодсон байгаад мэдлэг надад байсан учраас энэ бүхнийг ашиглаад би энэ Монголд ямар ч гэсэн вирус тоолдог лаборатори байгуул гэж бодсон. Яагаад гэвэл тэр үед манай монголчууд биш үү? Гадаад руу явж вирусээ тоололдог байсан шүү дээ. Тэгээ баян гадагшаа явах гэдэг чинь хэцүү шүү дээ. Тэр үед ч одоо тийм л байсан. Одоо бол хүмүүс итгэхгүй. Тэр үед вирус тоолохын тулд урагшаа явдаг, Сингапур руу явдаг, Япон, Солонгос руу явж тоолуулчаад хэдэн мянган доллар зарцуулчаад ирдэг байсан байхгүй лээ. Тэгээ тэр асуудлыг ямар ч байсан халыг зогсоой Монголдо хийдэг болыйл гэдэг ийм санаагаар тэр үед одоо лаборатори байгуулж ирсэн. Тэгээ яг үү. Тэгээд одоо яг ингээд вирус тоолдог лабораторитой болчлоо. Тэгээд ер нь бас ингээд давхар эмчилдэг тэр эм нь оруулж ирэхэд эм нь бас нэлээ үнэтэй шүү дээ, тэ. Тэгээд гаднаас оруулж ирэх асуудал дээр та бас салбарынхаа сайдтай нэг зөрчилдөд эсвэл үгүй юу? Тэгсэн. Удаа салбартай тэрэн дээр ерөөсө таараагүй. За. Яг бол би нөгөө нэг Америк нэгдсэн улс руу хуралд яваад тэр үеэрээ нөгөө нэг C вирусын эмчилгээ хийдэг компанитай уулздаг байхгүй. Аа. Тэгээ энэ манай Монгол улсад та нар энэ маш одоо хямдхан үнээр нийлүүлээч. Танаа наад үнээр чинь болоод бид нар бол авч чадахгүй. Нэгдүгээрт авч чадахгүй, хоёрдугаарт ямар ч боломжгүй. Манай эдийн засгийн Монгол хүний нэг сарын цалин хэд байгаа вэ? Америкийн 100 долларыг сонсгож ийлүү яа. Юу гэсэн үг? 94 мянган доллар шүү дээ курс имчилгээ нь. Америкт. 94 мянган. Би ширхэх гэж ч үлээ би нэг тэг зүгээр халдсан. Яста ширхэх гэн тиймэрхүү авцаа байж магадгүй. Тэгэхдээ ер нь бол 94 мянган доллар байхгүй тэр үеийн хашаа. Тэгээ 94 мянган доллар чинь Монгол хүн бол хизээч наатахар чинь нэмэл эмчилгээнд орж чадахгүй. Монгол хүн барыг насаараа цуглуулад наад эмчилгээнд орж чадахгүй юм байна гэхдээ тэгээд асар үнэтэй болоод тэр чинь тухайн үед 1800 ло 1800 хавцаа доллар 3 сарын эмчилгээ нь 1800 доллар хавцаагаар Монголд орж ирсэн байхгүй та. Тэгээд ингээд ажил ингээд болцлоо ингээд бүтлээ би ингээд тохирчлоо. За ингээд болцсон ш одоо ингээд сайт мен та ингээд дэмжиж өгөөрэй гэдэг тухай үедээ ингээд сайттайгаа би баг эренгүүтэ уулзсан. Одоо ийм ажил болгочоод ирлээ шүү гэд ингээд уулзсан чинь нөгөө ажил маань явж өгдөг. Удаа гэдэг. Гэхдээ яа нэг Америкас одоо үндсэн үнээс нь баг 50 дахин бууруулад оруулж ирж байгаа ч одоо ёстой дэмждэг цаг биш биз дээ энэ ч. Тэр чинь тэгээ явахгүйсэн баг. Ягд. Уу одоо тэгэл ямар нэгэн байдлаар ингээ саатыг бол тэрэн дэгдэ янз бүрийн элдв янзын хүмүүсүүдийн хор юу орсон юм уу? Эсвэл бол одоо
сайт маань одоо яг тэрэн дээр яагаад тийм эсрэг байр суурьтай байсан бис аль нэг энгийн компаниудын эрх ашигтай таних зөрчилдсөн юм уу? Өндөр үнэтэй эмээ Монголд маш хямдхан оруулж байгаа учраас энд ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил байхгүй. Яг би зүгээр тухайн үед дотроо бол боддгийн яг нөгөө нэг би чинь доод албан тушаалтан. Дэд сайт гэдэг чинь сайдын доор албан тушаалтан шүү дээ. Сайд маань бол арай надаас өндөр албан тушаалтан шүү дээ. Тэгээ яг нөгөө нэг нэлээд амжилттай одоо ажил байхгүй да. Энд чинь одоо ингээд нэлээд үрд үнтэй тэгээд сайн ажил байхгүй да. Тэгэхэд магадгүй нөгөө нэг сайдын зүгээс бас нэг дотоод хувь хүнийх нь одоо ямар нэгэн одоо энэ одоо илүү улс төр хийх гэдэг нь гэж бодсон ч юм уу ямар нэгэн тиймэрхүү улс төрчийн хувьд илүү нэр хүнд авах гэдэг нь гэж бодсон тийм юм байгаа юм болоо гэж тухайн үедээ ч бодох шиг за эсвэл болоо би одоо яг нэг үгэлд энэ талаар дахиж сайдтай одоо яг тэр үед та яагаад эсрэг үзээд байсан юм бэ гэдэг талаар яриаггүй. Одоо хүртэл асуугаагүй байгаа юм уу? Дахиж асуугаагүй. За. А гэхдээ ямар ч байсан шүүхэд хандсан юм бэ? Яагаад ингэ намайг ингэ одоо хэвлэл мэдээлэлээр ингэ гүтгэдэж штэ гэдэг асуудлаар шүүхэд хандаад ингэ гурван шатны шүүхээр явсан. Өө бүр сайдынхаа эсрэг шүүхэд өгөөд үү? Тэр үед тийм болсон юм. Нэг дор ажиллаж юу? Өөр арга байгаагүй. Яагаад гэвэл тэр чинь бүр ингэ бүр аюу үндэслэлгүйгээр ингэ намайг гүтгээд ингэ байсан байхгүй юу да? Яг юу гэж гүтгсэн гэж. Одоо энэ чинь ингэ өрөөнд дотроо ингэ хүн үзээд байн. За тэгээд энэ юун дээрээс ашиг хонжоо одоо энэ эмнээс ямар нэгэн ашиг хонжоо ингээ ашиг сонирхлын зөрчилдөө байна гэл ян зүрийн ингээд ийм юм ингээ хөвлөм биш хөвлөм бахурал биш. Юуны усыг хурлын байнгын хорооны хурал дээр ингээд бүр амар ярьдсан байдаг байхгүй. За. Тэгэхээр энэ зэрэг би тэрийг нь шүүхтгсэн. Би өрөөндөө үзээд байсан хүн байхгүй ээ гэдэг. А тэгээд дээр нь надад ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил байхгүй гэдээ би шүүхэд өгсөн чинь нөгөө хүн чинь ингээд дав залдаа ингээд гурван шатны шүүхээр яваад тэгээд тэр чинь 2 жилийн дараа ч үлдээ нэг юм ямар ч байсан нэрээ цэвэрлж авсан байдгийг. Ямар ч байсан та ялсан юм байна. Ялсан. Гэтэ харамсалтай нөгөө нэг шүүхийн шийдвэрийг гүйцэтгэдэг юм байлаа шүү дээ. Гүйцэтгээгүй. Уг нь бол таны нэр төрийг сэргийх уучлах юм уу яа? Ястай байсан байхгүй юу? За тэгээд уучлах юм уу? Тэр бол гуйгаагүй. Уяс их тэр гуйгаагүй. Гуйдаг юм байлаа шүү дээ. Тэр чинь их сони юм байлаа. Тэгэл тэгэл өнгөрцөн шүү. Тэгээ би шүүхийн шүүдэрд нэг удаа ярьж үзсэн энэ асуудлыг яагаад ингээд та нар гүйцэтгэлдэг юм бэ гэсэн. Тэгэл тоохгүй л хайжтай юм. За та сайд та хоёр ингээд ямар ч гэсэн шүүхээр заргалдаа та ямар ч гэсэн заргаа авсан юм байна. А тэгээд тэр одоо тэр Харвонди гэдэг эм чин Монголд одоо 50 дахин хямдхан үнээр орж ирч чадсан биз дээ. Тэгсэн тэгсэн. Тэр бол асар хүнд хямдхан орж ирсэн. Тэгээ тий бас нэг юм бол тэр үед Алтайгийн дарга намайг нэг удаа дуудаад наа та хоёр наад хэрүүлээ. Одоо чимээгүй төвшөнд ерөнхий сайд чимээгүй төвшөнд хий. Одоо их дөөлэн шуугаан ихтэй байна. Та хоёр тахны зарчим алдагдах гэдэг. Тахны зарчим алдагдах гэдэг. Тэгээд бид хоёр нам жимд шүүгээр л явсан байна. Чимээгүй хүн шүүх. Чимээгүй хүн шүүгдсэн байна. Харин нэг чимээг болчихсон. Би тэгээд хоёр одоо очих болсон байна гэсэн чинь шүүхтэй явсан байна шүү. Даргын үгэнд даргын үгэнд ороод тэгээд чимээгүй л шүүгдсэн тий. За за. Тийм үчин болсон шүү дээ. Тэгээд Монголд тэр эмч орж ирээд бас ингээд тодорхой аптекуудад бас ингээд тарах асуудал төр чинь бас л хүмүүст тийм олдоцтой байж чадахгүй л байсан да. Эхлээд орж ирэхэд их цөөхөн тоогоор орж ирж байгаа шүү дээ. Тэгэнгүүт байхгүй дууссан гэдэг. Тэгэнгүүт болохоор зөв нэн шаардлагатай усуудаа эхлээд жоохон имчлэе гэж байгаа. Тэгээд дараа нь бол хангалттай ороод ирсэн байхгүй. Аа. Тэгээд эста нэр одоо шин 70 гаруй мянган хүн цэ вируснаас салцсан байдаг шүү дээ. Тэр үед. Тийм үү. Яригадад хийгдээд дуусаад. Тийм. Тэгээд цэ вируснаас гадна бас Б вирус, Д вирус гэдээ бас аюултай үр дагавартай вирусуд Монголд бас их үүсдэг. Тэр эдний эсрэг эмчилгээнд төр ер нь та элэгний эмч хүний хувьд ер нь юу гэж? За ийм юм байнамаа. Ерөнхийдөө энэ Б вирусын эмчилгээ гэдэг бол одоо хамгийн байж болох дээд түвшиндээ хүрчээд байгаа одоогийн байдлаар. За. Яг бол Б вирус гэдэг чинь бүрэн устддаг вирус биш байхгүй юу? Хүний гентэй холбогддог элэгний эсийн гүн рүү ороод өөрийнхөө генийг элэгний эсийн генийг гүн рүү ингээд шигтгчдэг гентэй нь холбогддог. За. Тийм учраас Б вирус бүрэн устна гэж бараг байдаггүй. Маш ховор тохиолдолд 1000-д нэг ч юм уу 100-д ганц хоёр ч юм уу иймэрхүү тохиолдолд бол багаар буурсаар байгаад арилдаг тохиолдол байдгийн. Тэр нь маш ховор ахгүй да. Тэгэхээр зөв Б вирусыг бүрэн устгах гэдэг ойлголт одоохондоо дэлхийд даяараа байхгүй. Ер нь бол. А зөвхөн Б вирусын үржлийг дарангуулах үржлийг нь зогсоох гэдэг ойлголт бол дэлхийд даяараа байна. Аа. Хэмжээнд нь байна. Хэмжээнд нь байна. Аа. А гэтэл Дельта вирус бол онлын хувьд бол бүрэн устгах боломжтой вирус. Өөрөөр хэлбэл тэр Дельта вирус чинь өөрийнхөө генийг хүний эсийн ген рүү ингэж Б вирус шиг шигтгэж чаддггүй вирус байхгүй да. Тэгэхээр зэрэг Дельта вирус бол эмчилгээ нь бүрэн хөгжиж дуусаагүй байна. Эмчилгээ нь өөрөөр хэлбэл шинжилх ухааны чадамж
тийм өндөр түвшинд хүрч чадаагүй байналаа гэсэн үг байхгүй да. Тэгэхээр зэрэг одоо Монголд орж ирээд байгаа, орж ирэх гээд яригадаад байгаа энэ Дельта вирусын эмчилгээнүүд гэдэг бол үр дүнгийн хувьд бол бас одоо хангалттай өндөр хэмжээний үр дүн бас биш юм. Биднүүсийн одоо хүлээлт үс одоо хүлээж байгаа үр дүн биш байхгүй да. Бүрэн устгаж бол одоо нэгдүгээр чадахгүй байгаа. Одоо бол хийж байгаа тэр эмчилгээнүүд яаж байгаа вэ гэхээр зэрэг Д вирусын үржилийг дарангуулж байгаа. А тэгэд эмчилгээний дараа зарим хүнийх нь буцаж гарч ирж байгаа. Зарим хүнийх нь гарч ирэхгүй байгаа. Ян зэн зэн. А ер нь бол энэ Дельта вирусн дээр хийж байгаа одоо гадны туршлагаар ч гэсэн ер нь бол хамгийн аятайхан үр дүнтэй эмчилгээ бол тэр Дельта вирусын тэр боливертид гэдэг тариаг интерфероны тариатай хавсраад тэгээд дээр нь Б вирусыг дарангуулах эмийг хавсраад энэ гурван эмчилгээ бол ерөөсөө хамгийн сайн үр дүн бол өгч байгаа. Энэ үр дүн бол ерөнхийдөө бол 70-аас дээш хувь Дельта вирусыг дарангуулж чадчих байхгүй. Тэгэхээр ямарсан эмчлэгдэж байгаа Монголд бол эмчлэгдэж байгаа. Устгагдаж чадж байгаа гэдэг нь бол маш том асуултын тэмдэг. Одоогийн байдлаар тэр нөгөө нэг Дельта вирусын нэг эм гэж яриад тариа гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь бол нэг жилийн тарианы үр дүн бол тодорхой болчихсон. Тэр нь бас тэмч бас сайн гараагүй. Ер нь бол одоо сансан хүрээнд хэмжээнд хүрэхгүй байгаа гэсэн. Одоо тэр компани яаж байгаа вэ гэхээр зэрэг 3 жилийн үр дүнг судалж байгаа юм. А 3 жилийн үр дүнгээс арай таатай арай илүү хүнд нэг аятайхан үр дүн гарах нь үгүй гэдгийг судлаад байж байгаа. Тэр үр дүн гарч эхлэхгүй байгаа учраас тэрийг бол одоохондоо одоо 3 жилийн үр дүн ийм байна гэдэг юм хэлэхэд бол арай эрт байгаа юм л та. Ер нь монголчууд одоо элэгний хавдраараа дэлхийд тэргүүлж байна л та. Энэ одоо өвчлөөрөө ч гэсэн насварлтаараа ч гэсэн өндөр байна. Тэгэхээр ер нь монголчууд нэ бохор гарын өвчин гэж ярьдаг. Одоо багадаа ингээд шаралсан бол тэр нь ингээд тодорхой хэмжээгээр үлдээд тэгээд элэгний хатуурал үүсгдэг. Эсвэл одоо буруу зуршлаасаа болж одоо энэ ингээд хавдар үүсгдэг гэдэг янз бүрийн яриа байна. Тэгвэл энэ БД вирус нь бас нэг магадгүй энэ хагалгаанаас ч юм уу эсвэл одоо бэлгийн замаар ч юм уу ямар нэг байдлаар авдаг гэдэг ийм асуудал байдаг тийм үү? Тэр бохрийн шар гэдэг шарч нь бол дээр үед байсан. Саяхны хүртэл байсан. А тэгвэл сүүлийн үед баг байхгүй болсон. Яагаад байхгүй болсон бэ гэхээр зэрэг бохрийн шар боёо гепатит А-гийн вакциныг бүр шинжлэх ухааны газрын үеэс одоо бид нэр оруулах нэвтрүүлэх судалгаануудын бүгдийг нь хийгээд бүр миний үед бүр судалгаанууд нь баг дууссан. Тэгээд одоо бол товлолд оруулаад төрсөн хүүхд болгонд тэр бохрийн шарын вакцин хийж байгаа. Одоо ингээд хөсөөд төр яваад очих юм бол бохрийн шараар өвдөж байгаа хүүхдэнд баг байхгүй. Ерөнхийдөө бол тэр бохрийн шар гэдэг одоо гепатит А вирус шүү дээ. Тэр вирус чинь бол нэг давуу тал нь арах шдгүй. Тухайн үедээ шарлаад тэгэл эдгэрэл ер нь тэр чигээрээ эдгэрчдэг. Үлдэгдэл одоо илгэндээ бол тийм ч бас муу үр дагавартай бас биш. Тухайн үедээ маш том шарлаа л тэгэл эдгэрдэг. Яг хөө маш ховор тохиолдолд бол одоо шарлсан хүүхдүүд маань коммонд ороод хүндэрсээр байгаад насвардаг тохиолдлууд маш ховор тохиолдол байдгийг. Тэр тогтөө нэлээд ховор. Тэгэхээр одоо гол асуудал юунд байна гэхээр зэрэг А гепатит бол ерөөсө Монголд асуудал биш болчихсон одоо бол. Байхгүй. Ц гепатит бас асуудал биш болцсон. Одоо ерөөсөө Б дельта гэдэг хоёр л одоо элэгний вирус Монголд асуудал хэвээр байгаа. А Б бол шалтгаан зам нь одоо ямар ямар шалтгаан маш их өөр. А тэр бохрийн гэдэг бол ерөөсөө лахын замаар ерөөсөө за бохир гараар ингээд дамжаал ингээд явцдаг ийм одоо юу шүү дээ вирус шүү дээ. А тэр Б дельта вирус гэдэг бол хамгийн түгээмэл нь бол эрүүл мэндийн байгууллага байдгийн. Эмнэлгүүд, шүдний эмнэлгүүд, мэс ажилбар, хагалгаа одоо шивээс дандаа цус оролцсон ажиллагаагаар тэр Б дельта вирус чинь дамждаг шаргалт өгдөг. Тэгээд ахаж байгаа. Ариутгал муу байснаас болоод маш том шалтгаан. Хүмүүсийн одоо вирусуудыг тараадаг гэсэн. Тэгээд бусд нь өгчдөг гэсэн. Нэг хүний вирусыг нь дутуу ариутгаснаас болоод дараачийн хүнд нь өгчл өгдөг гэсэн үг л дээ. Тэгээд энэ дээр бол бид нар яг их ажилласан бас. Би яамд байхдаа энэ нэг баахан одоо шүдний эмнэлгүүдээр шалгалт оруулаад би ч өөрөө бас элэг судлаач хүн учраас энэ дээр арай илүү онцгой анхаарсан байж тээ. Тэгээд баахан шүдний эмнэлгүүдээр шалгалт явуулаад тэр одоо вирус тараасан эмнэлгүүдийн бүр тусгай зөвшөөрлийг нь одоо туслах хэмжээнд хүртэл арах хэмжээ авсан. Тэгээд тэрнээс хойш энэ шүдний эмнэлгүүд ингээд вирус маш их тараадаг байсан бол маш багассан. Одоо бол том багассан. Одоо бол бүгд одоо нэг удаагийн. Одоо нэг бол нэг удаагийн юм, нэг бол маш өндөр хэмжээний маш сайн ариутгал хийхгүй дутуу ариу. Дээр үүд ч одоо бүр арай л дэндүү ингээд спиртэнд хэсэг ингээд байлгаж байгаа ч юм уу, тийм ээ? Спиртэнд ингээд дүрж байлгаж байгаа л тэгээд дараачийн хүнээ одоо эмчилдэг байдаг юм байлаа шүү дээ. Одоо бол тийм бол байхгүй. Дандаа нэг бол автоклавар явна, нэг бол нэг удаагийн багч хэрглэж байгаа. А тэр чин бол нэлээд цэгцэрсэн.
нэг үеиг бодвол. А яг мэрсэр одоо би тэр эмдэгт ингээ шүдэ авахсан чинь шар авцсан байна гэдэг усуд над дээр хүртэл одоо орж ирж л байдаг юм. А тэгвэл тэр мэдээллийг бол би бол аваад эрүүл мэндийн яам руу нөгөөд за та нар энэ эмдэгийн асуудлыг анхаараараа над эмдгээс ч одоо мана нэг хүн одоо вирус дамжсан гэж ярьж байна шүү гэж хэлж байгаа шүү дээ. Тэ мэ? Нотгоо гаргахад хэцүү гэхтээ. Сүүлүүд одоо ингээ эрүүл мэндийн яамч гэдэг юм уу? Ер нь засгийн газрын зүгээс энэ элэг бүтэн Монгол гэдэг хөтөлбөр хэрэгжүүлээд ерөнхийдөө одоо элэгний энэ одоо хавдрыг эрт үед нь онцлох гэдэг энэ асуудлыг бас ингээд улсын хэмжээнд бас нэлээд өргөн зохион байгуулж ашиг юм. Тэр үр дүнтэй гэж харж байна. Тий, яг хөө элэг бүтэн л гэд нэрлэлчихсэн юм л да. Үндсэндээ бол одоо намайг дид сайд охот би чинь бүр тэр ихний хувилбарыг нь одоо өөрөө биччихлээ шүү дээ тэр. Вирус гепатит болон элэгний өвчлөлийг бууруулах үндсний хөтөлбөр гэдэг хөтөлбөр баггүй энэ чинь. Үндсэн хөтөлбөр нь. За. А яг нөгөө нам солигдонгууд нөгөөдөл чинь нэрийг нь өөрчлөөд ингээд өргөжлөлөө явчихдгийг. Энэ бол яг үүтэй нөгөө нэг манай Монголын улс төрийн л одоо соёлгүй байдал л да үндсэндээ бол. Гэхдээ ер нь бол анхны хувилбарыг нь бол би яг өөрөө бичээд шийдэг дам сайдд өгсөн байдаг. За. А шийдэг дам сайд тэрийг жоохон сайжруулад жоохон засвар оруулад баг тэр чигээр юм байлээ. Сайхан бэлэг ерөнхий сайдд өгөөд үндсний хөтөлбөр болсон. Аа тэр үедээ нэр нь өөр байсан. Вирус гепатит болон элэгний өвчлөлийг бууруулах үндэсний хөтөлбөр гэдэг нэртэй байсан. Их урт нэртэй өвчлөлтэй тэр тавчилсан. Тэгээ тэрийг нөгөө нам нь гарч ирэхээр зэрэг манайх ч ингээд нэг нам гарч ирэхээр нэрийг нь өөрчлөл янз янз болдог шүү дээ. За яг нэр нь өөрчлөгдсөн ч гэсэн ингээд үндсэн агуулга нь ингээд юу явж ивэл бас тэр нь явсан. Тэгэхээр тэрэнд бол би тэгтээ талархтыг. За. Тэ талархтыг тий. Хинлүү талархтыг. Өө яг ер нь бол одоо тэрийг ингээд сольж манжаад ингээд янзсан усууд нь бол ягаад гэвэл үндсэн санаа нь бол хэрэгжээд явсан. Яг гоо ганц хоёр алдаа бол гарсан. А ямар алдаа гарсан бэ гэхээр зэрэг яг жинхэнэ хатуурл руугаа чиглэсэн, элэгний хатуурл руу чиглэсэн, элэгний хорт хавдар руу чиглэсэн үйл ажиллагаа жоохон сулавтар явсан байдаг. Хатуурлыг эрт илрүүлээд эмчлэх тал руугаа жоохон муу явсан байдаг. А гэхдээ бусдаараа бол бас болно. Ер нь бол 60-70% бол анхны санаа нь бол айтайхан хэрэгжээ явсан. Альва юм дээр хэрэгжүүлэлтэн дээр бас алдаа гарахыг аль тэр гэхүү. Гэхдээ ерөнхийдөө боломжийн. Ер нь бол сүүлийн үед ингээд эрүүл мэндийн салбарт хэрэгжсэн айтайхан хөтөлбөрүүд дотроо бол нэлээд айтайхан хэрэгжсэн үр дүн сайтай ирээдүйд гарах одоо үр ашиг нь маш өндөр ийм хөтөлбөр гэж би бол дүгнэн. А түүнээс биш одоо 20-30 хөтөлбөр байгаа шүү дээ. А тэрд одоо хэрэгждэггүй муу хэрэгждэг хөтөлбөр энэ төр бол бас байдаг юм. Ааха. Тэ тэр хөтөлбөрүүдтэй харьцуулахад бол дажгүй сайн явцсан хөтөлбөр гэж ойлгож байна. Ер нь нэлэгний хатуурлч одоо зөвхөн энэ архитект одоо энэ зөө бус эми хэрэглэнээс гадна өөр одоо бас юутай холбоотой ингэж Монголд их тархаад байна. За ерөөсөө одоо ингэ сүүлийн үед ивэл одоо маш цөөхөн шалтгаан л байна шүү дээ. Нэлэгний одоо өчн одоо айхтар газар авахд бол нэгдүгээрт мэдээж хэрэг нөгөө нэг вирус ч байгаа тийм ба хоёрдугаарт бол арх өрж хилж байгаа зүг. Одоо Монгол улсад бол элэгний өвчлөлийн маш том шалтгаан бол арх болчиход байна. Яг л сүүлийн үед архны хэрэглээ хэтэрхий улам нэмэгдээд байна. Архны гаралтай нас баралт түүхэндээ анх удаа. Архны хордгын нас баралт түүхэндээ анх удаа шүү. 1000 гарсан. Өмнө хизээч 1000 гарч байгаагүй байхгүй да. 400, 300, 500, 600 гэж явж байсан болохоос. Яг л жилийн хугацаанд. Жилийн хугацаанд 22 онд гэхэд 1000 гарцсан баггүй да. Энэ Монгол улсын түүхэнд хизээч байгаагүй өндөр тоо юм. Тэгэхээр зэрэг энэ архны гаралтай элэгний өвчлөл бол маш ноцтой хэмжээнд байгаа гэдгийг бол энэ харуулж байна. Тийм үү? За хоёрдугаар нь манай Монгол улс мах их өндөр хэрэглэдэг болсоор. Тийм. Махны хэрэглээ өндөр байхлаар цуснддах төмрийн хэмжээ өндөр болчихдээ. Цуснддах төмрийн хэмжээ их байхлаар зэрэг дотор эргэтнүүдийг гимтээгээд эхэлдэг юм. За. Төмөр чинь бас зэврүүлэх, муутгах, гимтээх, тийм ээ? Ургалт оруулах ийм одоо метал шүү дээ. Метал бодис байхгүй юу? Тэгээ тэргээрээ төмрийн хэмжээ өндөр байх юм бол хорт хавдартай холбоотой байдгийн, хатууралтай холбоотой байдгийн, элэгний өрөвсөлттэй холбоотой байдгийн. Энэ бол төмөр гэдэг бол монголчуудын хувьд бол хэтэрхий юм бол хор болно гэдгийг ойлгочих ёстой. Ийм айхтар метал байхгүй да. Тэг асар өндөр махны хэрэглээтэй учраас төмрийнх нь хэмжээ дэндүү өндөр, тэрийг анзаардаггүй, тэрийг эмчилдэггүй учраас монголчууд хас хорт хавдар, ялангуяа элэгний хорт хавдар бол өвчлөмтгэй байх магадлал илүү өндөр. Тэгэхээр одоо өдөртөө 3 биш ядаж ганц удаа байх. Энэ нь бол ядаж ганц байж хэвээр байхгүй. Гэтэл одоо өглөө өдөргөө 3 удаа мах иддэг хүн байна. Тийм биз дээ. Тэ? Хажуугаар нь төмөр ихтэй янз бүрийн одоо элэг мэлэг шаарж иддэг. Тийм ээ, элэг чинь төмөр ихтэй байхгүй да. Тэгээ имэрхүү усуу танд. Тийм ээ, дотор гидс бол маш их төмөртэй. Гэ гидсээр хийсэн хоол гэдэг бол төмөр ихтэй гэсэн үг байхгүй. Тэгээ энийгээ бол бид нар бол анхаарчих хэвээр байл. За тэгээ дараа сүүлийн үед бол элэгний өөгчлөлт ихссэн, тархалт ихссэн. Тэгээ энэ элэгний өөгчлөлт тархалт гэдэг бол ялангуяа элэгний хорт хавдрын бас нэг шалтгаан гэж явж байгаа.
Жишээлбэл одоо би саяхан нэг Японд явж нэг хуралд явчаад ирлээ. Тэгэхэд бол Япончуудад зарим одоо эмнэлгүүдэд бол нийт дэлгэний хорт автэр 60% нь вирусын биш гаралтай хорт автэр. Оо за за. За тэр нь болохоор юунаас болоод байна гэхээр голдуу илэгний өөгчлөлт, өөгчлөлтийн гаралтай өрөвсөл, за эсвэл архины хэрэглээ байхгүй. Энэ залуучуудын дунд бас илэгний өөгчлөлт бас байгаад байгаа нь юутай холбоотой? За энэ бол ерөөсөө дэндүү их тархалттай холбоотой. Хоолны буруу хэвшил, амьдралын буруу хэв маяг. Одоо ерөөсөө Монгол эрчүүд ерөөсөө төстэй болсон шүү дээ. 30 гараал том том гүзээ. Тийм үстэ. 30 гараа за 40 гараад бүр дийлтгэ байж. Тэгэхээр зөв энэ бүхэн ч сүулдэ юундаа нөлөөлж байна? Илгэндээ нөлөөлж байна. Тэгээд дээр махны хэрэглээ өндөр байна. Зарим залуучууд арх урж байна. Ингээд гурвалсан энэ гурав чинь нийлэл ерөөс илгэний хорт авдрыг бол үүсэх эрсдэл бол шууд үүсэж байгаа байхгүй юу? Вирусгүй байсан ч хамаагүй. Тийм л дээ. Саяхан би нэг судалгаа хийж үзсэн чинь Монголд үүсэж байгаа илгэний хорт авдрын 26% нь вирусны биш гаралтай. Ооха. Тэгэхээр бас хэцүү байна. Одоо бол энэ өөхлөлтийн гаралтай, төмрийн хордлогын гаралтай, архины гаралтай хорт авдар бол ихсэх шинжтэй байна л гэж харагдаад байна л да. Бас нэг энэ усны хатуулгатай холбоотойгоор бас энэ хавдрын өвчлөл нөлөөлж байна. За хатуулга дотор жишээлбэл хүнцэл гэдэг айхтар хор байгаа. За хүнцэл бол хорт авдар бас үүсэх эрсдэлтэй гэж үздэг юм. За бусд нь бол тустай асуудал тийм үү? Ер нь бол их хатуулгатай ус гэдэг бол хамгийн их гэмтээдэг эрхт нь бол яг нин үгүй хэлэхэд бөөр өдөн шүү дээ. Бөөр. Бөөрийг хатуулга ихтэй ус бол хамгийн их гэмтдэг. Бөөрийг шохоожуулна. За тэгээд тэр их айхтар хатуулга ихтэй бодисууд нь бөөрийн гэмтэн ингээ бөөрийн дутагдал энэ төрд орох эрсдэл илүү өндөр байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо ер нь одоо энэ Улаанбаатарчууд ч гэсэн хэрглэж байгаа усныхаа одоо хатуулгыг л бас хэмжүүлчихэд илүү төгөл юм байна тийм үү? За энэ дөр ус өгөх өдөрт газар бол ажил банк гэж яддаг юм. За би бол хотын иргэдийн хувьд байсан юм шүү дээ бас. Тийм. Хотын иргэдийн хувьд бас байсан. Тэгээд би энэ ерөнхийдөө энэ ус өгөх усны өдөрт газар дээр гарч ирж байгаа усны чанар энэ төр дээр бас нэг жоохон химжилт энэ төр хийж үтсэн. Тун боломж. За. Тийм айхтар аюултай байхгүй. Манай энэ одоо ерөнхийн ингээд усны өдөрт газар дамжиж байгаа ус угаар дамжиж байгаа нөгөө нэг ямар хоолой гэдэг үлээ. Төвийн шугам. Төвийн шугамаар ирж байгаа уснууд бол боломжин шүү бас. Гэхдээ төвийн шугамд холбогдохгүй зарим одоо орон сууцны хотхнууд бас тэгээд асуудалтай байна. Тэр доктор бас баасанд байдаг нян хүртэл тэр бол маш том асуудал. Төвийн шуумд холбогдоогүй ус өгтэй газрууд бол маш ойр ойрхон шинжилгээ, бараг сар болгон шинжилгээ өгж явахгүй бол аюулт. Нэгдүгээр тэр дотор эрдэс юу байна, тийм үү? Хүнцэл юу байна, тийм үү? За тэгээд дээр нь одоо элдв бензин саяны ярьсан одоо өтгөн дотор байдаг элдв бензин одоо хордлого үүсгэдэг ням бактери юу вэ? Энэ гурвыг бол бараг сар болгон үзэж явахгүй болохгүй. Яагаад вэ гэвэл яагаад гэх юм бол одоо энэ дотор ч хэрвээ хүнцэл ороод ирвэл яах юм? Яагаад бол хүнцэл гэдэг байгаль дээр байж идэг. Тийм, бодис ч байгаль дээр байж идэг. Тэгтээ усны дотор үе үсгэж байдаг ид байхгүй та. За. Хүнцэл ч одоо шүл ингээд ийм хэдэн метр дотор гэдэг аль хавцаа одоо илүү хүнцэлтэй байна гэдэг нь тэр гүнийхээ одоо хаанаас нь сорж ийн гэдэг шалтгаалж байхгүй. Энд гүний хөдгөөс сорж байгаа шүү дээ, тийм ээ. Хэдэн метрийн гүний хөдгөөс авах тийм. Жишээлбэл ингээд усных нь хэмжээ нь буурч агаад хүнцэл ихтэй хэмжээ рүүгээ ингээд ойртоод эхлэх юм бол аюул уу? Тэр аль болохоор гүн дотор гүндэ болно ш. Аль давхрагт нь одоо хүнцэл их байна гэдгийг нь мэдчихэл хэвчээ. За. Тэр байвал. Байхгүй бол асуудал байхгүй. Байвал асуудал. Тийм биз дээ. Тэгэхээр тухайн одоо тэр газрынхаа онцлогоос шалтгаалж тэр аль давхрагт нь хүнцэл байхаас өөр өөр байна гэсэн үг үү? Төвлөгөө байх уу? Тий. Тэрнээс гадна тэр үтгийл одоо энэ одоо гүний одоо ходогч байт юм уу? Иймэрхүү газар чинь хеликобактери халдвар хүртэл байдаг шүү дээ. Хеликобактер мэднэ шүү дээ одоодны. Хеликобактер чинь бол бас худаг сувг болон уснаас хеликобактер ч авах магадлалтай. Авч магадлалтай байдаг. Өө тэр энийг хүртэл бодож байгаа шүү дээ. Ааха. Тэгээ одоо энэ баруун аймгууд ялангуяа эрдэсчл тэгтэй юм одоо устай байна. Газрын гүний усан тийм байгаас болоод илүү хавдрын өвчлөл баруун аймгуудад их байна гэдэг нь тэрнтэй холбоотой юу? Тэр бол холбоотой ч гэж магадгүй холбоогүй ч гэж магадгүй. Жишээлбэл баруун аймгуудад бол өөрсдийнх нь асуудал бас байдаг юм. За. Яг л баруун аймгууд чинь маш их давс хэргэлдэг газар байхгүй юу? Одоо тэр одоо Баян уулгийн уус одоо ховд одоо тэр аймгууд чинь бол давсны хэрэглээ маш өндөр. Тийм учраас ходоодны хорт авдраараа өндөр байхгүй юу? Аа зөө зөө. Тэгээд маш их тийм хийцтэй цай энэ тэр өтгөн айхтар юмнууд бас их хэрэглэн тийм ээ. За амтлагч бас нэлээд өндөр хэрэглэдэг учраас хатуулга ихтэй ч ус бас байдаг гэж магадгүй ходоодны хорт авдар өндөр үүдэг штэ. Тэгэхээр зэрэг баруун аймгийн онцлог гэвэл ерөөсөө ходоодны хорт авдрын онцлогтой. Зүүн аймгууд бол илэгний хорт авдар илүү өндөр. Ялангуяа Хинтэй Сүхбаатар хоёр илэгний хорт авдар өндөр штэ.
Тий. Тэгээд би тэрийг юу гэж бодоод байгааг хэ зэрэг. Өстэй холбоогүй. Махны хэрэглээтэй холбоотой байж магадгүй гэж бодоод байгаа байхгүй да. Яг л маш маш их мах иддэг аймагуд шүү дээ. Тий. Махны үйлдвэрийн одоо мал аж ахуй одоо хөгжчихсэн. Тийм ээ. Тэр утгаараа махны хэрэглээ өндөр учраас магадгүй. Төмрийн хордлоготой холбоотой элэгний хорт тавдар бас байхыг үгүйсэхгүй гэж би зүгээр дотроо бодож байгаа юм. Ер нь зүгээр дэлхийд тахинд одоо энэ хорт тавдрын эсрэг одоо эмчилгээнүүд маш их шинээр ингээд нээгдэж эхэлчихлээ шүү дээ. Бараг л ер нь хорт тавдрыг одоо устгахад тун ойрхон болчлоо гэдэг ийм мэдээлэл гарч байна. За бас тэгж ойлгож байна. Монголд одоо жишээлбэл тэр технологи нь орж ирэх боломж ер нь байдгийн болоо ер нь. Одоо орж ирээд эхэлсэн шүү дээ. Маш олон одоо шинэ төвшөлтөд юмнууд одоо сүүлийн үед тэр яригадаад байгаа бай амжилгээ гэдэг чинь үндсэндээ л хамгийн орчин үеийн одоо эмийн эмчилгээнүүд чинь бай амжилгээнүүд байхгүй да. Маш өндөр үнэтэй. Бай амжилгээнүүд өрөөсөө зөвхөн нэг ампулын л бараг л сая маяар тоологддог ийм айхтар үнэтэй. Гэхдээ үр дүн бол их сайн. Ийм одоо орчин үеийн юмнууд чинь бай амжилгээнүүд байхгүй да. Гэхдээ бай амжилгээнээс гадна өөр төвшөлтөд одоо технологи одоо юуны дахлааны эмчилгээч гэдэг юм уу эсийн эмчилгээ гэдэг шин шин юмнууд яригдаж байна. Гэхдээ тэр юм чи гений эмчилгээ хүртэл бас байгаа шүү дээ. Зарим ялангуяа цусны хорт тавдрыг бол гений эмчилгээгээр маш сайн эмчилж байгаа. Тэгэхээр зэрэг эдгээр юмнууд одоо технологи зарим нь орж ирч чадаагүй байна. Зарим нь орж ирсэн байна. Гэхдээ бид нар болж л өгвөл одоо хамгийн дээд түвшний хамгийн өндөр технологиг эзэмшээд явж байвал одоо Монгол улсад л хэрэгтэй юм да. Ядарсан зүдэрсэн хүмүүс л хэрэгтэй юм да гэж боддош. Тэгэхээр ядарсан зүдэрсэн хүмүүс л одоо энэ эмчилгээг яаж хөргөх вэ гэдэг дээр нэг амплиг нэг сая төгрөгөөр хөдөлж авах чадвар байхгүй шүү дээ. Тэгэхээр магадгүй эрүүлэнтэй даатгалтад холбоод өгөх боломж байна уу? Энийг одоо ер нь нөх хөнгөлтэй юм жигсаалт гэдэгт энийг оруулахгүй ингээл гадны үйл явдал. Одоо хөнгөлтэй юм жигсаалт орцсон шүү дээ. Бай эмчилгээ чинь дааталд орцсон байхгүй. Ихэнх бай эмчилгээнүүд эрүүлэндийн даатгалаар баг үнгүй шаху болоод явж байгаа. За за. Маш их үр дүнтэй явж байгаа. Энэ дээр бол дэвшил том дэвшил гарсан шүү. Эрүүлэндийн даатгалын ерөнхий газар энэ дээр сайн ажилласан, яам сайн ажилласан. Хэр хэмжээгээр хөнгөлж чадчихсан юм. Асар өндөр хөнгөлж байгаа шүү дээ. Бараг л үнгүй шаху болгоод тавьчихсан шүү дээ. Бай эмчилгээгүй. Бай эмчилгээ үнгүй шаху хийгдэж байгаа. Ганц 2 жилийн өмнө юм яриад шүү. Тий. 2 жилийн өмнөөс л бараг ороод эхэлсэн. Бараг жилийн өмнөөс шаху ч юм уу. Жил хагасын өмнөөс ч юм ороод эхэлсэн. За. Одоо бол маш сайн мэд чинь ягаад гэвэл манай хэрэгэлд энэ бай эмчилгээг одоо нэг яаралтай хийх шаардлага гарсан чинь маш өндөр үнэтэй тэр имийн одоо цөөхөнийг арай гэж л авч исэн байхгүй юу? Одоо тийм биш болсон. Тий. Тэгэхээр одоо бол харьцангуй гайгүй. Тий, энэ бол дэвшил бол үнэхээр том дэвшил гарсан. Бай эмчилгээг бол улсын төсөв одоо эрүүлэндийн даатгалаас ингээд хөнгөлөөд хувь хүнд бол маш бага ачаалттай, бараг л ачааллуу шахав. Одоо хавдрын эмчилгээг бол үн төлбөргүй хийнэ гэдэг зөв залттай шүү дээ. Тийм учраас бай эмчилгээ үнгүй хийгдэт байгаа байхгүй. Одоо ингэж яах вэ те 100% даатгалаар хөнгөлж өгöd байгаа. Гэхдээ яг зарим ганц хоёр тийм өндөр үр дүнтэй бай эмчилгээ Монголд бас орж ирээгүй байна. Нин нүгөө хэлэхэд тэн дээр бол эмийн компаниуд жоохон удаан, жоохон одоо муу л ажиллаад ах шиг байна л да. Гэхдээ ер нь бол арай жоохон одоо хурдтай ажиллах юм бол бүр илүү гоё одоо боломжууд бас байна штэ. Би таныг эрүүлэндийн дэд сайд байхдаа одоо өөрийнхөө тэр үүсгэн байгуулсан Happy Veritas одоо гэд лаборатори эмнэлгээ нэлээн одоо юу гэдгийг санхүүжилтийн хувьд нь дэмжээ дамжсан байх гэж харддаг шүү. За, яс та тэр үед чинь хөрхийн амт нөгөө нэг вирус тоолох шинжилгээ мэнжилгээ чинь одоо нөгөө даатгал маталд ороогүй байлаа штэ. За тий. Тэр үед бол ховын эмчилгүүд ерөөсө даатгалын гадна байсан. Улсын төсвөөс гадна байсан. Юу ч улсын санхүүжилтээс гадна байсан байхгүй дээ. Нөлөөлөх ямар ч боломж байхгүй. Улсаас ямар нэг төрөгч одоо тендерт оролцох боломж байгаагүй. Тендерт оролцох боломж нь байсан. Гэхдээ тендерт би ямар нэгэн байдлаар Happy Veritas-ийн нэр дээр ямар нэгэн тендерт бол оролцохгүй тэр үед. Огт оролцохгүй. За. Ашиг сонирхлын зөрчил гэж үзэн шүү дээ. Ер нь бол тийм шүү дээ. Тийм. Тэгэд ямар нэгэн тендерт бол огт оролцохгүй. Одоо би таныг бол улс төрд орох гээд явж гэн гэж харж байна. За та улс төрд очиж байгаа бол ямар нэгэн бизнесийн ашиг сонирхолтой байвал бас л хардлага төрнө шүү дээ, тийм. Асуудалтай. Тэр бол асуудал. Та одоо Happy Veritas эмнэлгээсээ зайгаа барих юм уу яа? Гэхдээ ерөнхийдөө бол би ингэсэн юм аа. 2012 онд одоо төрийн ажил хийхээр болоод тэгээд ерөнхийдөө тэр бүх одоо засаг захиргааны ажил тийм ээ тэр мөнгө санхүүтэй холбоотой бүх ажлыг нь бол одоо дараагийн ерөнхий захирал руу ингээд шилжүүлээд одоо ингээд явсан. Тэрнээс хойш бол би дандаа одоо яг эмчийнхэн хувьд зөвлөх эмчийнхэн хувьд гол ажиллаа бол хийгээ явж байгаа. А хэрвээ ашиг сонирхлын одоо зөрчил гэж одоо үзэх юм бол одоо өөрийн зүгээс гаргаж болох баримтуудыг үзүүлэх бах. А гэхдээ одоохондоо бол яг улс төрлөө ингээд гулгаад орчно гэсэн одоо ямар нэгэн одоо сэтэлч гэдэг юм уу ямар нэгэн тодорхой юм бол алга байна. Гэхдээ энэ бол яг нэг үг хэлэхэд бол надаас бас шалтгааллахгүй шүү дээ.
Яг нэг нэг үлдэхэд одоо төв намаас шалтгаална. Би бол Арслан намын гишүү. Арслан намын ҮБХ-ийн гишүүн. Арслан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн одоо дарга гэж явдаг. А тэр утгаараа бол Арслан намтай бол маш их холбоотой. Арслан намын гишүүн тэр үед үйл ажиллагаанд нь хүртэл оролцоо явж байгаа хүн шттэ. А гэхдээ үнэхээр нам дэвшүүлэхгүй гэх юм бол би яаж чадахгүй. Танай намынхын чи хоорондоо фракцлал тэрний энэний хүн гэл явчдаг шттэ. Тэгэхээр аль фракцт нь ордог вэ? Би ч одоо энэ одоо маш том фракц үүссэн шттэ. Сайн мэдсэн үгүй юу энэ? За. Гранд Монгол гэдэг нэг фракц үүслээ шттэ. За. Тэр Гранд Монгол гэдэг фракц төр явж байгаа. Аха. Тэр Гранд Монголыг бол одоо бол Баярцогт дарга бол одоо тэргүүн дээр даргаж явж байгаа шттэ. Ахлаад явж байгаа. Тэр дотор маш олон одоо бүлэг, клуб, мөлөөб гэл одоо ингээд сул хүмүүс ч гэсэн ингээд явж л байна. Иймэрхүү байдалтай байна. Яг нэг фракц гэдэг юмны нэг давуу тал нэг хэр зэрэг асуудлыг хурдан шийдэхэд маш олон хүний зөрчилдөө саналуудыг нийлүүлээд гурван фракц хоорондоо яриад за ингээд тохирох бас нэг юм. Яг үндсэндээ бол асуудлыг хурдан шийдэх бас нэг эн чинь одоо нэг хөшүүрэг юм шүү дээ. Тий. Гэхдээ ер нь бол нийгмийн үгөө хэлэхэд ямар ч ус оронд ямар ч улс төрийн намд бол фракцгүй улс төр гэж энэ нам гэж байдаггүй. Тэр улс төрийн фракц нь илүү далдуул гэдэг юм байдгийг. Тэр эрүүл мэндийн дэд сайд багта харьцсангүй залуухан хүн улс төрт нэлээд гинтхэн ороод ирсэн. Тэгээ таныг би одоо хиний татаасаар ороод ирсэн бэ гэж одоо хүртэл боддог шүү дээ. За тэр бол одоо тухайн үедээ бол манай нам дотор яг эрүүл мэндийн чиглэлээр боловсон хүчин жоохон ховордо байсан. За одоо сайдаар бол ламба сайд ажиллаж байла. Ажлаа дөнгөж дуусчихсан шүү дээ. 12 он гэдэг чинь. Ламба сайд дөнгөж ажлаа өгчихсэн байсан. Тэр үед үзээхэ гэж байла. Тэр дотор эмчнэрийн тоо ямар цөөхөн байсан бэ? Тэр утгаараа бас би бол азтай байсан л гэж боддгийн. Яг эрүүл мэндийн салбарт дэд сайд хийчихэр хүн ингээд хайгаад үзэхэд магадгүй миний хувьд бол олон жил гадаадад сурчсан байсан. Аа Монгол улстай бас тухайн үедээ бол бас л эрүүл мэндийн салбарт хувь нэмрээ оруулаад явж исэн ийм л хүн байсан шүү дээ. Тэр утгаараа бол бас харьцангуй боломжийн кандидат юм уу гэж харсан юм уу гэж бодсон шүү дээ. Яг хөө тэгтээ миний энэ төгссөн барьсан энэ боловсрол сургууль мургуул бас нөлөөлсөн баг. Яг бол тэр үед чинь одоо Харвардын их сургуульд сурсан хүн гэдэг чинь өдрийн очих цөөхөн байлаа шүү дээ. Тийм. Аа Токиогийн их сургуульд би бас 8 жил сурсан баггүй да. Тэгээ зэрэг бас миний боловсролыг бол харсан болол гэж боддсон шүү дээ тухайн үед. Тэгтээ би бол тухайн үед бол Азийн хэ гэдэг байгууллагад байсан шүү дээ. Ардсан залуучдын холбоо гэдэг байгууллагт өдөртөх зөвлөлд нь байсан байхгүй юу? Тодорхой хэмжээгээр ардсан намын улс төрд бол тодорхой хэмжээгээр оролцоод явж исэн хүн байхгүй юу? Тэр утгаар нь бас хараад за энэ бас боломжийн ажил хийж магадгүй гэж харсан болов уу гэж би зүгээр тухайн үеийн одоо алтан үеиг сайдлж тэр үед шийдвэр гаргадаг байлаа шүү дээ. Танай эрүүл мэндийн салбарт одоо сайд солигдсонгуудлаа одоо тэр улсын эмнэлгийн одоо захирлуудаас эхлээл солид эхэлдэг шүү дээ. Энд яг ямар хэвээрээ шахалаа. Яхаараа тэр зүгээр ажиллаж хийж байгаа эмчнэрийг ингээ устэрчүүлээд ингээ хольж солиод идэх юм бэ? Одоо хүртэл хэвээрээ шүү дээ наад. Харин тийм. Энэ эрүүл мэндийн эмнэлгийн байгууллагын даргаыг удирдах зөвлөл нь тавинаа. Удирдах зөвлөлтөө байнаа. Тэндээсээ тавьдаг болно гэдэг хуулийн нүгэнд батлагдсан юм шүү дээ. За. Даанч одоо энэ хууль чинь олигтой хэрэгжиж өгөхгүй намын одоо чиглүүлгээр ингээ шууд ингээ бас тавигдаад тэр нам нь болохоор зэрэг тэр нам нь болохоор зэрэг тэр өдөртөх зөвлөлд нь нөлөөлөөд ингэж одоо тийм жоохон гажуудл үсээд байгаа юм л да. Уг нь бол яг цэврээрээ тэр хууль хэрэгжээд явах юм бол тэр эмнэлгийн өдөртөх зөвлөлд тавьж байгаа. Ер нь бол тавьж байгаа хэвээр. Тэгээ дотоодын сонгуул гэж яваа. Шилхэл Японд бол тийм. Японд тийм. Аа за. Тэгэл эмнэлгийн даргын сонгуул гэж болно шүү дээ бас. Тийм үү. Та тэр тэнд 8 жил сурсан гэж юм бас. Тэгээд Японы эмнэлгүүд дээр шууд одоо дадлагад гардаг л юм байна. Тэгэлгүй яах вэ? Одоо жишээлбэл одоо элэгний хорт хавдрын эмчилгээ энтер дээр бол биднээс шууд ингээд оруулаад тэгээд эмчилгээ эмчилгээнд нь оруулаад шинжилгээ мэнжилгээнийг уншуулаад за заримдаа ингээд бас эхо мехо гэж чинь одоо харуулж маруулдаг. Одоо ингээд бид нар их олон юмд оролцдог байсан. Тэгэхээр Японы тэр эмч бэлтгэх тогтолцоо манай Монголын эмч бэлтгэх тогтолцоотой юугаараа өөр магадгүй тэндээс нэг авчхаар туршлага байна уу? Байлгүй яах вэ? Одоо хамгийн том одоо гажуудал гэвэл ерөөсөө эмчийг сургадаг энэ ангаах ухааны сургуулийн оюутны тоон дээр маш хатуу кодтай байдаг. Тэгэхээр миний одоо одоо сурж байсан тэр Токиогийн сургууль бол биш үү? Жилдээ ерөөсөө 100 эмчил эсэлт авна. 100 эмч төгснө. 100-аас хэзээ ч их одоо гарахгүй илүү гарахгүй. 100 гарал байдаг. Энэ байдлаараа бараг 100 жил ингэж явж байгаа байхгүй. Одоо шивэл эмчийн дутагдaltaа байсан ч тэр нөгөөний 100 гэдэг тоогоо ингээд хатуу бариад идэв юм бэл. Манай Монгол улс ч бол дорн квота нэмэл 100 байхад нь хэдэн мянга улга ичээд байгаа штэ.
Одоо манай Монгол улсад эмчийн илүүдэлт орсон ус орон байхгүй. Тий, ер нь бол хүн амд ногдох эмчийнхээ тоогоор тоо нэмэгдэхээр чанар унаа нь ойлгомжтой. А тэд нар бол чанараа барихын тулд тэр тоогоо бариад байгаа байхгүй да. Аа. Жишээлбэл Японд та одоо ингээд тэнд бас эмчилгээ хийх их авах боломжтой тийм үү? Боломжтой гэдгээр тэдний дипломны хүчин төгөлдөр учраас дахин шалгалт өгнө тэнд. Аа за. Тэнд очиж шалгалт. Тэнд эмчээр ажиллахын тулд. Амжилтлагын тулд дахин шалгалт өгнө. Лиценз шалгалт өгнө. Аа. Би тэр лиценз шалгалтыг тэнд өгөөгүй л дээ. Яг түр би доктор PhD одоо докторийн дамжааг төгсөнгүүтэй гадагшаа Америк руу явцсан байхгүй юу? Аа. А тэнд Америкт бас дахиад нарийн мэрэгшлийн тийш болохоор зөв би доктын дараачийн одоо дамжаа гэдэг юмд доктын дараачийн хөтөлбөрт ороод цалинтай хүн болоо явцсан байхгүй юу? Тэгээ цалин авдаг гэсэн. Аа. Тэгэхээр Японы эмчнэрийн цалин болвол Монголынхад харьцуулахад ойлгомжтой тэнгэр газар шиг л байна. За, миний мэдхийн лав ерөнхийдөө нэг дунджаар нэг жилийн одоо цалин бол 100 сая долллараас голдуул дээш л байдгийн. 100 сая доллар. Хамгийн бага нь 100 сая долларын. Ер нь 100 сая долллараас бол голдуул дээш л байдаг. Тэгээ 10 сая доллар гэдэг чинь одоо баг 30 сая төгрөгөөс дэмж байгаа. Тий. Тэр хавцал авч байгаа ер нь Япон эмчнэр бол. Тэмхүүл авдгийн. Өндөр шүү. Сурилч нар бас тэр эмч арай гайхаа. Арай жоохон баг. Тий. Аа. Тий, эмчнэрт арай хөрөхгүй л дээ. Таны ер нь гадагшаа бас ингээд Америк ч юм уу, Японд та бас ингээд өөрийнхөө мэрэгчлэр ажиллах сонирхол ер нь тэнд бас нэг урилга ирж ирсэн үү? За, ерөнхийдөө би ер нь ажиллая гэж бодож ирсэн. Гэхдээ тухайн үедээ би чинь одоо яг нөгөө Америкт би чинь 2 жил ажиллаад буцаж ирсэн шүү дээ, тий. Яг тэр үед бол манай бас ээж аавч бас нас жоохон өндөр болоод жоохон бас эрүүл мэндийн тэр жоохон доголдоод иржсэн учраас ерөөсөө яаралтай их орон руугаа эргэж ирсэн. Тэгээд дээр нь нөгөө нэг яриад байсан шүү дээ, би Монгол улсад нөгөө нэг очиж вирусын эмчилгээ хиймээр байна гэдэг. Тэр бас бодол маань ингээ хөтлөгдөөд тэгээд элэгний эмчилгээ хийх гэдээ нааша хүрээд ирсэн байхгүй. Гэхдээ бас нэг ийм одоо юу нөлөөлт нөхцөл нөлөөлт юм бэлээ. Хүний нутагт удаан байхаар зэрэг хүн ингээд түр ингээ юу яанд орд юм бэлээ. Жохон стрессэндээ ороод тэгээд ингээ жохон хэцүү болж нутгаа санан ч гэдэг юм уу те. Нэгдүгээр нутгаа санд юм шиг байгаа юм. Хоёрдугаар ахトゥ нараасаа дэндүү хол ингээ явцдаг. Ингээд тэр чинь ингээ сэтгэл зүүн ингээ буцсан гэдэг сэтгэл зүүн илүү хүчтэй болоод ингээ яваад байдаг юм бэлээ л дээ. Ялангуяа олуулаа өссөн хүн бол олуулаа өссөн улсууд ч юм бол бүр хэцүү байхгүй. Та бол аав ээжээс олуулаа. Би бол аав ээжээсээ дөрөн банд. Дөрөн банд. Тэр зэн дөрөн бандас чинь ганцаархнаа ингээл гадаад ингээ. Яг уу ганцаархнаа ч бас биш л дээ. Би дээрээсээ хоёр дахь. Дээрээсээ хоёр дахь байхгүй. Тэгэл ахトゥн дээр бол санддаг лээ. Санан шүү дээ. Их орноо санан. Ер нь их хэцүү шүү дээ. Тэгэл нутгийн тухай дуумоо явал уйлчин тэр чинь. Хэцүү шүү дээ. Хэцүү шүү дээ. Яг үүнд энэ гадаад байгаа усууд чинь хэцүү шүү дээ. Тэр хагас үнчин юм шиг л амьдэрдэг байхгүй да. Хэдийгээр тэнд одоо илүү өндөр цалинтай, амьдралын нөхцөл нь арай илүү гоё тийм ээ, удаа мута багтаач гэсэн цаагуура нүдэнд харагдахгүй стресс нүдэнд харагдахгүй тийм дарамт байнг байж идэг байхгүй да. Энд ирээд ямар ч гэсэн тэр стресс. Оо тэр чинь ингээл бас гоё болол явчихсан юм чам. Тэгээд та одоо ингээд айл гэрт нэг эмч байвал зүгээр идэг гэдэг. Тэгээд та бол одоо гэр бүлийнхээ эмчийн төлөө одоо бүх юм нь шийддэг юм байл та эмчийн асуудал. Тэр чинь сайд штэ гэр бүлтэй бол тийм ээ. Угаасаа манай аавч нь одоо тийм одоо айхтар төлөвлөгөөтэй хүн байсан байхгүй да. Тэгээд манай ах дүүнэрийг ба штэ тийм ээ. Бүгдийн та нар ижил мэрэгжил эзэмш болохгүй гэж байгаа юм. Үу за. Нэг нь бол цаа чи хуйлч бол гэж байгаа юм. За, намаг бол заавал эмч болж гэж байгаа юм. Манай ахыг бол инженер бол гэж байгаа. Нөгөө нэг дүүг бол эдийн засагч бол гэж байгаа юм. Та нар ингээд дөрөв өөр мэрэгчлэр явна, ижил мэрэгчлэр явахгүй. За. Яг тэгвэл нэг нь асуудалд орох юм бол нөгөөх нь нэг нэгэ нөхтөг байх хэвээр гэдэг. Манай аав чи цэргийн дарга хүн шүү дээ. Үу тийм үү. Тэгээ цэргийн дарга хүн чи яадаг вэ зэрэг хүүхдүүдээ хүртэл ингээд командлаад ерөөсө чи ингэн дөрөв банд командлж ярьцдаг. Ингээд явна шүү дээ. Төвсөж би бол за би эмч болъё да энэ төр гэдэг яваагүй. А гэхдээ эмч болоорой гэхт нь бол надад нэг тийм эсэргүүцэх тийм ямар нэгэн сэтэл төрөөгүй. За. Өөрөө тийм одоо амдрахын чиглэлтэй хичээлдээ сайн байсан гэсэн үг үү? Үгүй, тэрэндээ гол нь биш. За. Би одоо эмч болъё гэхэд бол надад бол тийм юу байгаагүй гэсэн. Наадхын хийм биологитой сайн багс. Дургуцэх тийм сэтгэл зүй байгаагүй. Яг бол манаа өвөө бурхан болоод удаагүй байсан байхгүй. Тэр үед бол би эмч байсан бол өвөөгөө аварчих байж дээ гэдэг бодол энд яваад байсан байхгүй. Гэхдээ би тэрийг хинч яриагүй л дээ. А гэтэл аавыг эмч бол гэхт нь нөгөө нэг бодол чинь ингээ бэлэн байж исэн болохоор зэрэг шууд окей яагаад болохгүй гэж. Ингээ явцсан шүү дээ. Тэгээ би бол одоо эмчийнхээ мэрэгжилт бол дэндүү дуртай шүү дээ. Би бүр яагаад дуртай гэдгийг мэдээд байгаа гэсэн би хаяа чинь ингээд нэг 40 хүн, хаяада 60 хүн, хаяада 80 хүн үзэн шүү дээ өдөрт. Тэг шүү дээ.
Тэг чин ингээд дургуун хүн байсан бол залхаад ингээд бүр ингээд болыгээд хойшлуулдаг ч юм уу. Эсвэл бол тэр залхаад стрессэнд ороод өхөн үздэд өдөрт ингээд 50-60 хүн үздэд гарч өн чинь хэцүү шттэ. Айл нөгөө дуртай болохоор чинь нөгөө орж ирж байгаа хүний чинь учир нь олчихсан гэж бодоод байгаа байхгүй бас. Тим учраас хүн чинь ядахгүй шттэ. Ингээд ороод за учир нь олчих гэл ингээд. Тийм байх тий. Тийм. Тэгэхээр одоо ингээд Монголын одоо элэгний эмчилгээ бол одоо ингээд элэг солих төвшөнд очсон байна шүү дээ. Тэгэхээр сүүлийн үед бол маш амжилттай хийгдэж байна. Тэгэхээр танаа эмнэлэг дээр ч гэсэн бас энэ одоо юу элэг солих хагалгаанд энэ төр оролцох юм уу? Эсвэл одоо өөрсөн дээрээ хийх боломж байгаа юм? Манай дээр бол хийхэд жоохон хэцүү. Яг тэгвэл дэд бүтэц тэр чинь маш их одоо шин төхөөрөмж хэрэгтэй. Хэдэн тэрбумын төхөөрөмж хэрэгтэй шүү дээ. Тэр төхөөрөмжийг авч дийлэхгүй шүү дээ. Тийм учраас маш хэцүү. А бид нар бол яг элэг солих шаардлагатай улсуудын бол зөв улсуудтай нь холбож өгөхч байд юм уу? Одоо тэр нэгдүгээр эмнэлэг дээр сольж байна тийм үү? Хавдар судал дээр сольж ин тийшээ нийлгэх байд юм уу? Хэрэв бүр тэнд дийлэхгүй байх юм бол бүр гадаад руу илгээдэг ч юм уу? Ингээд холбон чиглүүлэх үүргийг бол гүйцэтгэж байна. А болж өгвөл элгийн солиулахгүй хэмжээнд нь авч явахын төлөө хичээж ажиллаж байна. Аа. А гэтэл бид нар тийм бид нар Монгол улсад байхгүй маш олон шин технологи нэвтрүүлсэн. Жишээлбэл бол вирус одоо тоолох технологиуд бүгдийг нэвтрүүлсэн шүү дээ. Б, С, Д, А гэхэл бүх вирусыг тоолох технологи нэвтрүүлсэн. Элэгний хатуурлыг хэмжих технологи нэвтрүүлсэн. За элэгний хорт хавдрыг илрүүлэх одоо нарийн одоо молекул биологийн одоо ПК2 энэ төр гэж хэлдэг юм уу? Маркерийн аргуудыг нэвтрүүлж ирсэн. За эмчилгээний аргуудыг ингээд нэвтрүүлээ явж ирсэн байхгүй юу? Тэгэхээр зэрэг бид нар бол үнэхээр энэ Монгол улсын энэ элэг судлалын салбарт бол маш том хөв нэмэр бол орулсан гэж үзэж байгаа. Аа зарим юмнуудыг бол үнэхээр дийлэхгүй байна. Амаргүй байна. Аа гэхдээ Монгол улсын элэг судлал бол дэлхийн хэмжээнд хүрсэн шүү. Монгол улсын элэг судлал бол дэлхийн хэмжээнд хүрсэн. Одоо ингээд улсын хэмжээнд 800 гаруй эмнэлгийг одоо цахим программаар ингээд мэдээлэлээ шууд солицох ийм систем хэрэгжсэн гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр тэр 800 эмнэлгийн нэг нь танах. За тийм бас байна. Тэгэхээр одоо танаа дээр ингээд шинжилгээ өглөө гэхэд тэр одоо юу гэдгийг эхо, юу гэдгийг томограф бүх төрлийн сусны шинжилгээний юу улсын эмнэлэг дээр ч гэсэн шууд очиод тэндээсээ дахин өгч юм уу бичих цаас солигдох шаардлагагүй болж байгаа юу? Ийм санаа байгаа. За. А бүрэн хэрэгжилт дуусааг байна. За. Яг бол одоо манайх гэдэг бол одоо нэг тодорхой хэмжээний цахим компанитай цахим одоо цахимын одоо эрүүл мэндийн цахимжилтын компанитай гэрээтэй тэр гэрээт компани дээр мэдээлэл нь ингээд цуглараа явж байгаа. За. А тэр компани маань одоо тэр одоо үндэсний хэмжээний сүлжээнд хэрхэн яаж холбогдож байгаа вэ гэдгийг би нарийн сайн мэдэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр яг одоо бол наадах чин бодлогын төвшөнд явж байгаа боловч яг ингээд бүрэн хэрэгжиж арай дуусаагүй байна. За. Миний бодлоор бол ойлгож байгаагаар бол миний ойлгож байгаагаар бол тэр цахим компаниуд бүгдөө тэр ийм Монголиа гэдэг систем рүү нэгдэж чадах юм бол Монгол улсын аль ч өнцгөөс одоо хайп ретас дээр хийж байгаа шинжилгээний хариуг хардаг ч юм уу тийм юм руу очих юм байна гэж төлөвлөгөө нь тийм юм байна гэж харж байгаа юм. Энийг болохоор зэрэг одоо эрүүл мэндийн exchange platform гэж нэрлэдэг юм л да. Exchange platform гэдэг нь болохоор зэрэг аль ч эмнэлгээс нөгөө эмнэлгийнхаа мэдээлэл ингээд шууд харах боломжийг нээхийг л exchange platform гэж нэрлэдэг юм. Тэгээ энэ платформ бол арай одоо хэрэгжих төвшөндөө хүрээгүй байна. Одоохондоо бодлогын төвшөнд явагдаж байгаа юм байна. Замдаа явж гэнэ үү гэж харж байна. За. Гэхдээ ойртож байгаа гэж ойлгосон. Гэхдээ зүгээр яг салбарын сайдын хэлснээр бол одоо сүүлийн 3 жилд одоо өгсөн шинжилгээний хариу бол тэр ийм Монголиа дотор орцсон байгаа гэж хэлээ. Тэгэхээр танаа эмнэлэг болон эмнэлгүүд орцсон. А за танах арай болов. Манайх бол тэр карте гэдэг систем дээр тэр эрүүл мэндийн одоо цахим систем чинь хэд хэдэн эмнэлгүүд ингээд дундаа хэрэгжилж байгаа янз бүрийн платформ байгаад байгаа хгүй. Тэр манай хэрэгжилж байгаа платформыг бас нэлээ олон эмнэлгүүд хэрэгжилж байгаа. Тэгэхээр энэ платформ маань яг одоо ингээд хоорондоо нэгдэж арай амжаагүй байна уу гэж харж байгаа юм. Түүнээс санаа нь бол зөв ингэж явах гээд байгаа. Ингэж өстэй. Зөв. Гэхдээ энэ асуудал чинь бүур намайг дицээд байх үртэл яригдчихсэн асуудал. Одоо тэрнээс чинь хойш бүр 10 жил өнгөрчлөө тийм үү? Маш удаан явагдчихэж одоо л хэрэгжих шат руугаа орж эхэлж байна гэж харж байна. Би бол тэгтээ бүр салбарын төвшөнд бас нэг шинжилэл өөрчлөлтүүдийг бас хий гэсэн одоо бодол байсан учраас дицээд байхдаа нэлээд ажлуудыг хийсэн байдгийн. Аа тэгтээ тэр ажлууд маань зарим нь хэрэгжээд ингээд айтайхан явж гин, зарим нь дутуу явж гин. А гэхдээ бүр энэ дээр бүр нарийн янзлах юм бол нарийн мэрэгжлийн төвшөнд хийхгүй болохгүй юм байлээ л дээ. Амаргүй юм уу зөндөө байгаа. Яг бол өнөөдөр манай Монголын эрүүл мэндийн салбарын тогтолцоо дэлхийн хэмжээнд бол бас тийм өндөр бол биш. Гэхдээ сайжрах шатандаа явж байгаа тогтолцоо байхгүй юу. Энэ дээр онцгой юм маш их байна. Алдж байгаа юм маш их байна. Гэхдээ энэ дээр
Нарийн мэрэгжлийн хүн манлайлтай ажиллаж ижил үр дүн гарна уу гэсэн одоо бас амаргүй юмнууд маш их байна л да. Одоо Монгол улсын явж байгаа чиглэл нь зөв байгаа боловч зарим нэг эрэг шурга янзлах ч гэдэг юм уу, зарим нэг жижигхэн тохиргоо хийх ч гэдэг юм уу те. Иймэрхүү юм дээр л жоохон ингээл алдаа гараад яваад байгаа. Түүнээс биш явж байгаа чиглэл ерөнхийдөө болж байна гэж харж байгаа. За ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярьслах хүснээ баярлаа. Тэгэхээр Монголын эрүүл мэндийн салбарыг дэлхийн түвшинд хөгжүүлж шин эмчилгээ технологиг оруулж ирэх тал дээр бас анхаарлаа хандуулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За их баярлаа. За баярлаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар эрүүл мэндийн дэд сайд асан хүний их хэмж амар санаа оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа.